Сүгээр дүүргийн сэлб нэгдсэн эмнэлэг. Монгол улсын хэмжээнд анх удаа Сүгээр дүүрэг орон нутгийн төсвийн хөрөнгө оруулалтаар сэлб нэгдсэн эмнэлгийг барьж дууслаа. Сэлб нэгдсэн эмнэлэг нь дүүргийн 13 дугаар хороонд 2.2 га талбайд байрлах ба А, Б блок гэсэн хоёр үндсэн хэсэг техникийн туслах байраас бүрдсэн нийтдээ 12,500 метр квадрат барилгын талбайтай. Сэлб нэгдсэн эмнэлгийн нийт хэвтүүлэн эмчлэх 200 ортоогоор үйл ажиллагаа явуулах ба үүнээс хүүхдийн тусам жүйлчилгээнд 40 ор байхаас 4 ор нь хүүхдийн эрчим тэмчилгээний насан туршийн 160 орноос 6 ор нь хүлээн авах яаралтай тусамжийн ажиглалт тусгаарлах 20 ор нь насан туршийн эрчим тэмчилгээний байхаар төлөвлөгдсөн. Эмнэлгийн тусам жүйлчилгээ үзүүлэхэд зайлшгүй шаардлагатай 184 нэр төрлийн 2672 ширхэг тоног төхөөрөмж, компьютер техник хэрэгсэл, эмнэлгийн багж хэрэгслийг дүүргийн төсвөөр авч бэлэн байдлыг хангаад байна. Сэлб нэгдсэн эмнэлгийн жилд тунджаар 11,000 үйлчлүүлэгчийг дотор, мэдрэл, мэс засал, гэмтэл, хүүхэд, эмэгтэйчүүд, Монголын уламжлалт ангаах ухаан, сэргээн засах, хөнгөвчлөх болон хийм эмчилгээгээр хэвтүүлэн эмчилж 3,000-аас 3,400 хүнд мэс заслын тусламж үзүүлж, амбулаторийн төрөлдсөн мэрэгжлийн 21 кабинет, оншилгооны 8 кабинет, нэгдсэн лабораторийн тусламж үйлчилгээг хоногт тунджаар 950-аас 1000 орчим иргэдэд тусламж үйлчилгээ үзүүлэх хүчин чадалтай. Мөн эрүүл хэрэгцээ нэмэгдэж байгаа хүүхэд, насан туршийн сэргээн засах, хавдрын эмгийн үеийн хийм, хөнгөвчлөх, диализ эмчилгээ, совилгын тусламж үйлчилгээг хөгжүүлж, үйлчилгээний чанар хүртээмжийг сайжруулан олон улсын жишгт хүрэхээр зорж байна. Дүүргийн иргэд, нэн ялангуяа азлагдсан хороодын оршин суугч иргэд эмнэлгийн тусламж үйлчилгээ авахд цаг хугацаа их шаарддаг. Хүлээгдэл, чирэгдэл нилээдгүй үүсэж, хэрэгцээ шаардлагыг хангасан чанартай, хүртээмжтэй тусламж үйлчилгээ авахд үүсдэг хүндрэлүүд буурна. Ингэснээр дүүргийн хүн амд үзүүлэх эрүүл мэндийн тусламж үйлчилгээг төрийн бодлого чиглэлд нийцүүлэн олон улсын оншилгоо эмчилгээний стандарт, эмнэлзүүн үдирдэмжийн дагуу шин дэвшилт техник технологи ашиглан эмнэлгийн зөрүүлэлтийн таатай орчинд үйлчлүүлэгчийн сэтгэл ханамжид нийцсэн чанартай үйлчилгээ үзүүлэх юм. Мөн амбулаториор хийх боломжтой дурангийн мэс засал, мессежэлбар, эдийн шинжилгээ авах зэрэг өдрөөр хийх боломжтой оншилгоо эмчилгээг шинээр нэвтрүүлж, тусламж үйлчилгээ авч буй өвчтөн үйлчлүүлэгчдэд хүлээгдэл чирэгдэлгүй үр дүнтэй эдийн засгийн дарамтыг бууруулж эмнэлгийн тусламж үйлчилгээний чанар хүртээмжийг сайжруулна. Сүгээр дүүргийн сэлб нэгдсэн эмнэлэг.